Эхийг шиг үрсэн баясгалан энэхүү нэвтрүүлгийг тухлан сууж таалан болгон үзэн суугаа эрхэм мөндөд үзэгч танд олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрийг тохиолдуулан чин сэтгэлийн мэндчилгээ дэвшүүлье. Өгүүлбэрс энэ хорвоод эвлгүй хэрнээ эвлэшгүй энгүү ачтан болсон Монголын сарангуй ээжүүдээ Монгол улсын урлагийнх өвлийн ээжийн нэрмжит Монголын саран ээж нийгэмлэг энэ жил 15 дахь удаага уг түүхэн үйл явдлыг таацуулан хот өдөөгийн 30 гаруй ээжийг 5 номинацаар тодруулан өргөмжилж алдаршуулж байгаагаа энэхүү төлөвлөж байна. Монголын буянтай Завхан аймгийн Тэлэм сумын унган, Сэлэн аймгийн Орхон сумын буянтай ээж, Тусай аймгийн Манлай ээж өргөмжлөлт 4 хүү 3 охин 7 хүүхдийн алдардах 6 хүргэн 5 бэр 13 ач 7 зэ 4 30 өхий 14 өрхийн 42 ам бүлийн хүндлэлт хүн хөдөлмөрийн гавьяаны болон атан гад содонд залуу үеийг халамжлан хүмүүжүүлэгч Сум аймгийн болоод улсын авраг малчин Монгол Ардын хувьсгалт намын 14 дахь хурлын төлөөлөгч тэргүүний малчин залуу алтан медальтан эх орныхоо 5 хошуу мал сүргээ өсгөн үржүүлэхэд 50 гаруй жилийнхээ хөдөлмөр бүтээлийг улсдаа зориулан 20 гаруй мянган төл боожуулан өгөгч улуу довогт Сэндийн Ажиагва 87 наснда Монголын буянтай ээжээр өргөмжлөгдөн буянтай ээжүүдийнхээ алдар гавьяаны шанг инхүү тавьсан юм аа. Монголын буянтай Өвөр хангай аймгийн 900 сумын унган охин 4 хүү 4 охин 8 хүүхдийн алдардах 2 дугаар 5 жилийн гавшгаач ардын хувьсгалын гоо медаль эдүгэ 86 насныхаа далай их сүүдрийг зооглон яваа 25 ач зэ 14 30 25 хүргэн бэрийнхээ хүндлэлт буура дархан бэр сумын авраг малчин тарайланч боржин овогтой Ёндангийн долуургай ардын боловсрол сүүлдэр худалдаа эдийн засаг санхүү банкны хийгээд төр захиргааны тэргүүний ажилтан Монгол улсын тэргүүлэх зэргийн магистр багш хөдөлмөрийн хүндэт болон цагдаагийн алдарт медальт эрүүл мэндийн яамны хүндэт жуухан эзэн үрсийнх хамт Монголын буянтай ээж болсон өвөөмөр сайхан баяр баясгалангаа ийхүү хуваалцсан яваа юутай сайхан юутай бахтай Монголын буянтай Түүнчлэн Баянгор аймгийн Үлзий сумын уугуул нийслэлийн сонгойрхон дөрвийн суугал иргэн 4 хүү 3 охин 7 хүүхдийн алдардах 3 хүргэн 4 бэр 16 ач 8 зэ 24 30 өхий 60 гаруй ам бүлийнхээ хүндлэлт буура сумын авраг малчин ногоочин байсан Жамбовгтод тоовгон долургай 86 наснда Монголын буянтай ээжээр өргөмжлөгдөн алтан гац зэргийн болоод цагдаагийн гавья эхийн алдар одонд хөдөлмөрийн хүндэт болон цэргийн алдар медальтан ослгүй манлай онц тээвэрчин жолооч залуу үеийг халамжлан хүмүүжүүлэгч тэргүүний залуу алтан медальтан хөгжимчин холбоочин төмөр замчин хуульч хүний хэмж гэх мэт алаг үрс ач зэ ахан дүүс нараараа хүндлүүлэн баярлан суугаан энэ бүлгөө Монголын буянтай Арангай аймгийн Мөрөн сумын Алдар нутгийн охин 4 хүү 3 охин 7 хүүхдийн алдардах 3 хүргэн 4 бэр 12 ач 7 зэ 18 ачин цэр үхий 53 ам бүлийнхээ хүндэт буура улстай 40 гаруй жил доктор сууршил үргэлжлэлтэй ажиллан алдар гавьяаны хамралтыг эдлэн суугаад дархан бэр олхнууд овогт дагийн должингой Монголын буянтай ээжээр өргөмжлөгдөн Монгол улсын Ахмад Даашдын нэг гүр даваг авахаа сайн сайхан бүхнийг өвлөн яваа багш инженер төмөр замчин жолооч барилгачин сантехникч ослгүй манлай жолооч онц тээвэрчин төмөр замын болоод ардын боловсролын тэргүүний ажилтан цол шагналуудын эзэд болцоосон үрсээ ийхүү баярлуулсан юм. Монголын буянтай Монголын үлэмжийн сайхан хань өргөмжлөлт Батнасантайгаа 62 дахь жилдээ ханилан амьдран сууж аж жаргалаа эдлэн байгаа. Өвөрнгай аймгийн Бүрд сумын унган охин 1 хүү 9 охин 10 хүүхдийн алдардах 8 хүргэн 40 ач зэ 15 30 30 зэрэг үхий 76 ам бүлийнхээ хүндлэлт хүн төмөрийн эренцэн хандгай Монголын буянтай ээжээр өргөмжлөгдөн. Эмч, эдийн засагч, нэгтлэн бодогч, жолооч, засварчин, механик, мужаан, барилгачин,
банк санхүү, эрүүл их хамгаалахын тэргүүний ажилтан, улс аймаг системийн ажил мэргэжлийн удаа дараагийн хөтөлбөрийн аварга Алтан газруудад дүрсээ баярлуулан тэднийхээ хүндэтгэлийг Монголын хүүхдийн урлан бүтээх төвд хүлээн авч байсныг дурсахгүй байхын аргагүй. Монголын уянтай. Улс аймгийн малчин сумын Аршаанд нутгийн унган охин 6 хүү, 8 охин, 14 хүүхдийн алдартай 4 хөргөн 2 бэр, 13 ач, 12 зэв үхий, 40 амбулийнхаа хүндлэлт хүн ардын хувьсгалын удаа дараагийн ой медальт, байгууллагын ажил мэргэжил хөдөлмөрийн 4 удаагийн авраг, эдүгэ 84 насныхаа далай их нас өдрөө зооглон сууга дархан бэр, холбооны тэргүүний ажилтан, бууж өгөхт ожилтон цэдүгэ Монголын буянтай ажил өргөмжлөгдөн сэтгүүлч, гоо засалч, бичээч, инженер, багш, олон улсын харилцааны мэргэжилтэн, хуульч, мөрдөн байцаагч, банк санхүүгийн ажилтан гэх мэт үрс ач зэ ах トゥ төрөл садныхаа баяр талархлыг ийхүү төрүүлсэн юм аа. Монголын уянтай. Архангай аймгийн Үлчил сумын Нуранд нутгийн унган охин 5 хүү, 5 охин, 10 хүүхдийн алдартай 5 бэр, 5 хөргөн, 40 ач зэ, 30 зэнцэр бүхий 103 амбулийнхаа хүндлэлт хүн дархан бэр Монгол улсын эрүүлийг хамгаалахын тэргүүний ажилтан, эрүүл мэндийн системийн ажил мэргэжил хөдөлмөрийн он жилүүдийн удаа дараагийн авраг Монгол ардын хувьсгал тамийн Ахмад Зүтгэлтэн 3-5 жилийн гавшгаач Алтан газруудад хөдөлмөрийн хүндэт болон ардын хувьсгалын ой медальтан өөр довгт Ямсрангийн аюулч явгаа Монголын буянтай ажил өргөмжлөгдөн Монгол улсын гавьяа тээвэрчин 2-5 жилийн гавшгаач байгууллага системийн ажил мэргэжил хөдөлмөрийн авраг болсон үрсээ ийхүү баярлууллаа. Монголын буянтай. Үүнээс гадна Ховд аймгийн Дарин сумын уугуул нийслэлийн Баянзүрх дүүргийн суугуул иргэн 4 хүү, 5 охин, 9 хүүхдийн алдартай 5 хөргөн 4 бэр, 9 ач, 19 зэ, 14 гоч бүхий нийт 63 амбулийнхаа хүндлэлт буураа болсон дархан бэр сум аймгийн тэргүүний малчин олбонууд өгт Новчингийн Бадамгай Монголын буянтай ажил өргөмжлөгдөн Алтан гац алдарт эхэн одод Монголын хувьсгал залуучдын эмнэлгийн төв хорооны тэргүүний залуу алтан медальт залуу үеийг халамжлан хүмүүжүүлж биеийн тамирын болоод тэргүүний уурхаачин биологч сумын депутат иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч болцоосон энхрийн ус эрхэм түмнээ ийхүү мөн баярлууллаа. Монголын буянтай. Улаанбаатарын унган нийслэлийн Баянгол дүүргийн 1-р хорооны суугуул иргэн 3 хүү, 4 охин, 7 хүүхдийн алдартай 4 хөргөн 3 бэр, 17 ач, 10 гоч бүхий 40 амбулийнхаа хүнжилт хүн Монголынхаа төмөр замын систем тасралтгүй 25 жил хөдөлмөрлөхдөө тэргүүний төмөр замчин 3-5 жилийн гавшгаач ардын хувьсгалын удаа дараагийн болоод Монгол улсын тулгуур төр байгуулагдсны 800 жилийн медалийг хүртсэн дархан бэр захар овогт бат буйны Янжин хамгай Монголын буянтай ажил өргөмжлөгдөн инженер, нисгэгч, холбооны улан программист инженер, багш, боёдлчин, жолооч хүндэт болоо тэргүүний төмөр замч алаг үрс ахан дүүсийнхээ магнаг нь ийхүү тэнэлгсэн юм аа. Монголын буянтай. Арангай аймгийн Хангай сумын урт Тэрхийн мөрөн нутгийн унган 2 хүү, 2 охин, 4 хүүхдийн алдартай 8 ач, 6 зэ, 3 гоч бүхий 30 амбулийнхаа хүндлэлт хүн ээжтэй хамт зэрэг хөтлөх заяатай ардын зэрэг нэгдийн шилдэг сайлчин, төлчин, сумынхаа сургууль цэцэрлэг эмнэлгийн сайн үйлчлэгч, асрагч, хянар овогт ажаагийн гарав хандваа Монголын буянтай ажил өргөмжлөгдөн эдийн засагч, нягтлан бодогч, тракторч, барилгач, эрх зүйч, жолооч, статистикч, эдийн засагч, нийгмийн даатгалын байцаагч, нутгийн захиргааны арга зүйч, зохион байгуулагч,
банк санхүүгийн тэргүүний ажилтан, ардын хувьсгалын удаа дараагийн ой медальтан, ардчлалын автан одоодонд Чингис хааны 800 жилийн ойн дурсгалын хүндэд тэмдэгтэн нийгмийн даатгалын тэргүүний ажилтан болцгоосон үсээ баярлуулсан юм. Монголын буянтай Түүнчлэн бүгд нарт Монгол ард улсын ардын хурлын тэргүүлэгчдийн дарга олон улсын их тайвны нэр зүтгэлтэн самбуугаагаас алдарт ихэнх удан гардан авсан. Улс аймгийн малчин сумын цагаан чулууд нутгийн унган охин 5 хүү 5 охин 10 хүүхдийн алдарт их 5 бэр 2 хүргэн 11 ачаа 700 330 хүхээ 35 ам бүлийнхээ хүнзэлт буурай аймгийн нэртэй үсчин ойдлчин алдартай гудалчин нийслэлийн чингэлтэй дүүргийн ажлын их өргөмжлөлт баян овогт Доннонгийн нансалгай 76 наснда Монголын буянтай ижээр өргөмжлөгдөн хүнс хөдөө аж ахуйн болоод хэвлэл мэдээлэл улсыг батлан хамгаалахад туслах нийгэмлэгийн тэргүүний ажилтан шинэ үйлс хувьсэлд хас эрдэнэ Монгол хязгаарлалтын хариуцлагатай компани ЭТВ телевизийн студийн захирал дэд захирал ажилтан ажиллагсан Монголын бүх ард түмний урлагийн үйлчилгээний мөнгөн медальтан зохиолын дуудуулагчдын улсын уралдааны гарамга дуулаач гоомарл шагналтан Чингэлтэй дүүргийн монгол хэлний багш нарын ажил мэргэжил хөдөлмөрийн авраг болцоосон үрсийнхээ магнайг нь тэнээлгэн их хааныхаа зогсолборт хөшөөнд хүндгэл үзүүлж байгааг нь дурсахгүй байхын аргагүй лээ. Төсөнд дэлгэрэн инкам төрлөөр төшин ном амьдрал цааглаа нахахнуудын таушны өнөөдрийн өстө хачин сайн байлж манай хагтайж сонаа хийжтэй. Монголын буянтай Мөн Хөвсгөл аймгийн цагаан сумын дархинд нутгийн уугуул нийслэлийн баян зэрэг дүүргийн 7 дугаар хорооны суугуул иргэн 8 хүү 3 охин 11 хүүхдийн алдарт их 3 хүргэн 8 бэрийн 20 аж 30 зээн цэрүүхий ам бүлийнхээ хүндлэлт дархан бэр Монгол улсын худалдааны байгууллагын тэргүүний ажилтан 5 живийн буян дэлгүүргөө Монголын буянтай ижээр өргөмжлөгдөн агнуурчин 1-р зэрэг нисгэгч жолооч хуульч инженер эдийн засагч удирдлагын менежер гайлын мэргэжилтэн спортын мастер чөлөө төхөн улсын авраг Монголын хувьсгал залуучуудын эмнэлгийн төв хорооны тэргүүний секретэн залуу зэргийн алдар медальтан эзлүүд уцгуулсан алаг үрс аж зээ ахан дүүс анд нөхөд алтан нутгийнхныхаа баярлуулан зайсан дах бурхан багшийн сэрэг дүрд ийхүү үнтгэл үзүүллээ. Монголын буянтай Өвөрхангай аймгийн Уртын дүүний Игшин хадагт улсын баяр наадмын дархан аврагын гараа дэвэний үлгий нарийн тэл сумын шаргын хүрэн толгой нутгийн унган 5 хүү 2 охин 7 хүүхдийн алдарт 16 ач 630 4 хүргэн 6 бэр үхий 30 ам бүлийнхээ хүнзэлт аймгийн 2 удаагийн авраг сайлчин мандаж өргөмжлөлт дархан бэр содномын санчин богоо эдгээр өөрийнх нь насан туршийн заяаны халамжид тань сумын авраг малчин дамжин живтайгаа 57 жил амьдран суухдаа Монгол улсын гавьяач жүжигч Уртын дүүний магистр багш Монголын үндэсний бүхий улсын харцаг сан бүхий дэлхийн аврагын мөнгөн медаль жудо бүхий олон улсын хэмжээний мастер цагдаагийн дэд хуранда сумын зан гэх мэт алдар цултан үрстэйгээ хамт Монголын буянтай ээж болсон баяраа хуваалцсан байгааг нь харахад бахархгүй байхын аргагүй. Монголын буянтай Хинтэмгийн гачир сумын уугуул нийслэлийн налах дүүргийн 2 дугаар хорооны суугуул иргэн социалист хөдөлмөрийн буян төрших нэгдлийн анхны гишүүдийн нэг 3-5 жилийн гавшгаач хантайгаа 55 жил амьдран суугаад дархан бэр Монгол улсын эрүүлэг хамгаалахын тэргүүний ажилтан хардал овогт совдын банзарагч бай. 70 наснда Монголын буянтай ижээр өргөмжлөгдөн Байлдааны гавьяаны улаан төвийн уданд
шатрын спортын мастер, Монгол Улсын тэргүүний барилгачин, санхүү банкны тэргүүний ажилтан, мэрэгсэн төсөвчин, нягтлан бодогч, Монгол Улсын зөвлөх инженер, багшийн алдар медальтан, Сагсан бөмбөгийн спортын 1-р зэргийн тамирчин, онц сурлагтын тэргүүний сурагч, улсын физикийн олимпиадын алт мөнгө хүрэл медальтан ач зээнээрээ баярлуулан явна. Энэ билээ. Монголын уянтай. Монгол Ардын хөлсгөлт намын Ахмад гишүүн өдөө аж ахуйн салбарт хагас 100 жил хөдөлмөрлөгч, 5 жилийн гавшгаач Ардын хөлсгөлийн удаа дараагийн ой медальт шилдэг малчин Бадамандын Заяаны хань, Арангай аймгийн Хашаад сумын уугуул 6 хүн 8 хүн 14 хүүхдийн алдардаг 14 аж 18 зэ 230-ийн хүндлэлт буура дархан бэр өнөх довогт лум зувын дөрцөрөнгөө. Монголын буянтай ээж гэсэн эрхэм үндэт алдар цолны эзэн болж Монгол улсын эрчим хүчний болоод ардын боловсролын тэргүүний ажилтан, аж үйлдвэрийн тэргүүний мастер төдийгүй бизнесмен, төрийн байгууллагын тангар өргөсөн ажилтан үрсийнхээ хамтаар Монголынхаа бурхан шашинтны төв гамдан тэгшний хийд болон их шүтэнтэй хүндэтгэл үзүүлэн буян гიშгэ инхүү хайрлаж байсан юм. Монголын элбэрэлт ээж. Бурхан багшийнхаа сэрэг дүр Монголын их хаадынхаа бэлэгдэт хүндэтгэлийн өргөөндөө үр хүүхэд алаг үрс аж зээнэрийн хамтаа баясан ява дүүлэм хорвол алдартай дуу хуурын үлгээн утаг Дундгой аймгийн Дэлгэр хангаа сумын баруун улдах нутгийн унган охин 9 хүү 8 охин 17 хүүхдийн алдардах 12 хүргэн 13 бэр 16 аж 21 зэ 7 ачинцэр 8 зэнцрүүхий 90 гаруй амбулийнхээ хүндлэлт хүн архин бэр болсон бачаргал өгдө лувсангийн зэн бэлва. Энэхүү ёслол хүндэтгэлийн арга хэмжээний 2 дугаар номинац буюу Монголын элбэрэлт ээжээр өргөмжлөх хүмүүсийн салхийг хав хамгийн түрүүнд Монголын элбэрэлт ээж болж нутаг усных нь ах トゥ төрөл саднаа баярлуулан аж буйныхаа сайхныг ийхүү мэдэрч байсан. Монголын элбэрэлт ээж. Монголын нэгэн үеийн шашин дөрөг хослон барьж байсан бов таныхаа урдан үзэг үр хүүхдүүдийнхээ хамтар үзэн яваа. Завхан аймгийн Сонгон сумын Баян нутгийн сүрлэг Түлээ дуулын ар их удагтай голын унган охин ажилсаг авьяаслаг ухаалаг чанар ур үйл унд цайгаараа алдартай болсон 6 хүү 10 охин 16 хүүхдийн алдарт их 21 аж зээгийнхээ хүндлэлт буура дархан бэр мянгад малчин сайлчин номоо гэлэн овогт төрийн хандгай Монголын элбэрэлт ээжээр өргөмжлөгдөн сайн хуульч, эмч, сувлэгч, инженер, барилгын техникч, газар зохион байгуулагч, удны сайн залуу малчин, нягтлан бодогч, орчуулагч, бизнесмен, ардын боловсролын тэргүүний ажилтан, суугуул нутгийн мянгад малчин сайлчны энд хүрсэн өрсөө төдийгүй Монголын пиано сурагчдын болоод Монголын бүх ард түмний урлагийн үзлэгийн алт мөнгө, улсын авраг шалгаруулах өсөр үеийнхний болон Монголын бүх ард түмний 8 дугаар спартакиадын алт мөнгөн медальтан ач зээнаараа мөн баярлуулсан юм аа. Монголын элбэрэлт ээж. Монголын хүүхдийн урлан бүтээх төв энэхүү гэрэл танхимд өөр хүүхдүүдийнхээ хамтаараа баясан яваа энэ ээж бол Монголын элбэрэлт ээж гэсэн эрхэм үндэт цол өргөмжлийг хүртсэн хүмүүний депутат
Сүхбаатарын болон Хошоо Алтан гац одонд улсын авраг тариаланч галтынхаа Заяаны хань буурал түүхийн улбаатай Булган аймгийн Сэлэг сумын 3 бурхууд нутгийн охин 8 хүү 4 охин 12 хүүхдийн алдарт их 8 бэр 4 хөргөн 24 ач 12 цэ 16 30 эргөр ам бүлийнхээ хүндлэлт буурай 2-5 жилийн гавшгаач ардын хувьсгалын удаа дараагийн болоод энэ хангамжийн байгууллага сум сангийн аж ахуйн хоймидал Төв аймгийн авраг эм зүүч тэргүүний тариаланч дархан бэр орчин овогт зэвгийн долгор сүрэн гайвлаа. Монголын элбэрэлт ээж Баянгар аймгийн Бөмбөр сумын Дааган дээр Далангийн нурууны угуул Чингэлтэй дүүргийн 18 дугаар хорооны суугуул иргэн хангаашиг төвшигтэй 6 хүү цэцэг мэт 4 охин 10 хүүхдийн алдарт их 5 хөргөн 4 бэр 14 ач 11 зэвхэ 53 ам бүлийнхээ хүндлэлт хүн дархан бэргэгдэх Баяндын дэлгүүр бөгөөд Монголын элбэрэлт ээжээр өргөмжлөгдсөн баяраа өөрийнхөө удмын гайхамшиг болсон хуульч, багш, эмч, эдийн засаг, геофизик, компьютер програм хангамжийн ажилтан, нэгтлэн бодогч, ойдлолчин, засалжуулагч, барилгачин, аймгийн шилдэг арга зүйч, багшийн алдар болоод боловсролын алтан эрдэм медаль, сумын аврагч, оны шилдэг ажилтан залуу өргөмжлөлт, байгууллага системийн аврагын энд хүрсэн үрсийнхээ сайхныг ийхүү бишгэн яваанд юутаа сайхан билээ. Монголын элбэрэлт ээж Монголын хүүхдийн урлан бүтээх төвийн үзмрийн Эрдэнэ их танхимын үзмрийг үр хүүхдүүдтэйгээ үзэн яваа энэ ээж бол Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын уугуул нийслэлийн Баянгол дөрвийн суугуул иргэн 4 хүү 6 охин 10 хүүхдийн алдарт их 6 хөргөн 4 бэрийн 68 ач зэнцэрвхий 88 ам бүлийнхээ хүндлэлт хүн дархан бэр Монголын элбэрэлт ээжээр өргөмжлөгдсөн чөлтмийн дуламгай бөгөөд тэрээр багш инженер хүн малын ихэмч эдийн засагч зоотехникч 5 жилийн гавшгаач залуу үеийг халамжлан хүмүүжүүлэгч тэргүүний соёлч гэрвэл өргөмжлөл шагналын эзэл болцгоосон үрсээр бахархан яваа энэрл элбэрлийн ажилтан билээ. Эхийн хишиг үрсийн баясгалан гэлгэл энэ үзээ. Монголын элбэрэлт ээж Чоожин ламын үзэг үзэн яваа энэ ээж мөнх цас алтайгаар алдартай Азийн Монголын алс баруун хязгаарын Говьалтай аймгийн эхэлсний хаялагт Шарган говь овуулагч Түүх нутгийн хасагт 3 хайрхны охин 3-5 жилийн гавшгаач Монголын үлдэрсний эвлэлийн болон Сум аймгийн удаа дараагийн шагналтан 2 хүү 7 охин 9 хүүхдийн алдарт их 40 ам бүлийнхээ хүндлэлт хүн ядмын Ирэнэго бөгөөд тэрээр Монголын элбэрэлт ээжээр өргөмжлөгдөн багш, эмч, санхүүж, инженер, эдийн засагч, хуульч, техникч, технологи зэрэг тэнгэрлэг үрсээ болон байгууллагын 5 аймгийн 2 удаагийн авраг тээвэрчин өөрийн насан туршийн Заяаны хань очоогоо баярлууллаа. Монголын элбэрэлт ээж Монголын хүүхдийн урлан бүтээх төвийн Чингисийн Монгол үзмрийн танхимын үзмрийг шимтэн үзэж бишрэн яваа энэ хүн бол Говьалтай аймгийн Дэлгэр сумын уугуул 5 хүү 4 охин 9 хүүхдийн алдарт их хөргөн бэр ач зэ 30 бүхий 40 ам бүлийнхээ хүндэт буураа болсон дархан бэр жаляар овогт цэндийн сэн ойдгоо бөгөөд тэрээр Монголын элбэрэлт ээжээр өргөмжлөгдөн хүний ихэмч, хуульч, багш, шүхэрчин, ойдлчин үрсээ баярлуулан 70 насныхаа далай их аржиргалын сайн сайхныг ийхүү үзэн биширч явааг нь харсан хэн бүхэн түүнийг бишрэхгүй байхын аргууг нь хэлв. Монголын элбэрэлт ээж Монгол улсын ардын багшаа Зорин Дөржин нэрмжит Монголын хүүхдийн урлан бүтээх төвийн сайн сайхныг үзэн яваа энэ ээж бол 4 хүү 4 охин 8 хүүхдийн алдарт их 3 хөргөн 4 бэр 21 ач зэ 630-ийн хүндлэлт хүн болсон. Говьалтай аймгийн Хантайшир уулын Хөрөнтийн нуурын охин дархан бэр бүгд найрамд Монгол ард улсын ардын их хурлын депутат асан улсын авраг малчин Дорж Балмын цогцолгоо бөгөөд тэрээр Монголын элбэрэлт ээжээр өргөмжлөгдөн багш, сэтгүүлч, шашны зүтгэлтэн, эрх зүйч, цагдаа, дуучин, эмч, мал зүйч, ойдлчин, инженер, засварчин, тогооч, ардын боловсролын тэргүүний ажилтан, эрх чөлөөний одонд уртын дуудуулагчдын улсын уралдааны алт мөнх хүрэл медальтан, аймгийн авраг малчин, тэргүүний уран сайханч болцгоосон шилдэг үрсээ энхүү баярлуулж явна.
Монголын энэрл дээж. Овалтай аймгийн Тонхол сумын уугуул, нийслэлийн Сүнгархан дүүргийн суугуул иргэн 6 хүү 2 охин 8 хүүхдийн алдар дэх 9 ач 1 зэв бүхий 30 гаруй ам бүлийнхээ хүндлэлт хүн Монголын эмэгтэйчүүдийн 5 дугаар их хурлын төлөөлөгч эм хангамжийн байгууллагын 5 удаагийн чанарын авраг тэргүүний ажилтан 3-5 жилийн гавшгаач боржин овогт арагчаагийн дугуй цагаан баг бөгөөд өдгөөч нахаа эмийн сангийнхаа энэрэнгүй эрүүл энхийн хэрэггүй тунгалаг ариун үлсийнхээ төлөөх манаанда хүчин зүтгэж байгаа амжилтаараа Монголын энэрл дээжээр өргөмжлөгдөн техникийн шинжилгээ ухааны докторант Монгол улсын зөвлөх инженер хөнгөн аж үйлдвэрийн тэргүүний ажилтан шилдэг сэхэтэн оюутан тэргүүний сурагч тусчуу цол өргөмжлөлт алаг үрс аж зээнараа инхүү баярлууллаа. Монголын энэрл дээж. Мөн Дорнод аймгийн Баяндун сумын уугуул өөрийн үр хүүхдүүдээс гадна бусдаас бүрэн үнчиж хоцорсон тэгээс 17 насны 10 хүүхдийг асран хамгаалж харгалзан дэмжин тэдгээрийг сайн хүний зэрэг төрөхийн төлөө өөрийнхөө ухамсарт ажил амьдралаа зориулан учрах зовлон туулах бэрхшээлүүдийг даван туулж гал халуун сэтгэл зүрх аж жаргалаа өгөн хатан дэвчээр хайрын тэнгэр уужим ухаан ухаалаг чанар хүнлэг энэрэнгүй үйлс үхнэрээ гарын ганцганд хөлийг нь дөрөөнд нь хөргөж 39 хүүхэд 36 ач зэв бүхий нийт 85 ам бүлийнхээ хүнлэлт хүн болсон аймгийн хөдөлмөрийн авраг нийтийн ахуй үйлчилгээний ахмад ажилтан Бодонгууд овогт Дамдингийн гишүүн гором энэ үеэр Монголын энэрл дээжээр өргөмжлөгдөн зон олноо бишүүлж байлаа. Монголын үлэмжийн сайхан Монголын хүүхдийн урлан бүтээх төвийн сүрлэн наамлын танхимын үзмрийг шинтэн үзэж байгаа энэ хүн бол Овд аймгийн Алтай сумын уугуул нийслэлийн Сүнгархан дүүргийн суугуул иргэн гар нэхмэлчин хэвсчин 5 жилийн давшгаач 2 хүү 9 охин 11 хүүхдийн алдар дэх 2 бэр 8 хөргөн 4 ач 32 зэ хөргөн 4 зэ бэр 3 30 18 нийт 19 өрхийн 82 ам бүлийн хүнлэлт хоохон овогт 37 доллар бөгөөд тэрээр Монголын үлэмжийн сайхан анаар өргөмжлөгдөн эдүгэ хүртэл 54 жил амьдран суугаа өөрийн журамт нөхөр Аламжид хань авиасны гэрвэл өргөмжлөлт өрхийн тэргүүн бүх ард түмний язгуур урлагийн наадмын алт мөнгөн медальтан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан пар зовогт аюур занын норлохоогоо мөнхөө баярлуулсан юм а. Монголын үлэмжийн сайхан Монголын ард түмний үрсийн уран бүтээлийн гайхамшиг болсон энэхүү ордонд зочлон байгаа алдар дэх энэ хүн бол Менжид болгон нутаг Овд аймгийн Булган сумын уугуул нийслэлийн хаан дүүргийн суугуул иргэн 3 хүү 5 охин 8 хүүхдийн алдар дэх ахмад сурган хүмүүжүүлэгч нийслэлийн авраг ногоочин хөдөлмөрийн авраг 5 хөргөн 3 бэр 4 ач 14 зэв бүхий 36 ам бүлийнхээ хүндлэлт дархан бэр эмбэхэн овогт бомболдаагийн жавцаагаа бөгөөд тэрээр мөн Монголын үлэмжийн сайхан анаар өргөмжлөгдөн өөрийн заяаны ханиа болон анагаах ухааны доктор, клиникийн профессор, нийслэлийн ажил мэргэжил болон байгууллага систем хөдөлмөрийн удаа дараагийн авраг болцоосон үсээ инхүү баярлуулсан юм. Монголын үлэмжийн сайхан Монголын дайчин алдрын үг түүхэн алтан судар болсон Монгол цэргийн музейд зочлон байгаа хайрын хэлийн цэрэг цагдаагийн байгууллагын ахмад ажилтны нэгэн одон тэмдэг тусгай хороо өндөр бүхийн дуулал гэх мэт ном олон арван дууны шүлгийг зохиогч өөрийн 40 жилийн заяаны халамжид хань Бадарчийнхаа эрхэм нандин шүтэн 3 хүү 2 охин 5 хүүхдийн алдар дэх 2 хөргөн 3 бэр аж зээ тусвар 3 бүхий 23 ам бүлийнхээ хүндлэлт ахын бэр болсон Монгол улсын худалдааны тэргүүний ажилтан шинийг санаачлагч 3-5 жилийн гавшгаач Алчингийн номон хүү Монголын үлэмжийн сайхан анаар өргөмжлөгдөн эмч, совлогч, багш, жолооч, хуваараа эрхлэх аж ахуйн эзэд болсон үсээ баярлууллаа. Монголын саран ээжийн 9 эрдэнэ эхнэртэй Хотод олондоо алдартай Ховд аймгийн Дарив сумын унган охин 1 хүү 5 охин 6 хүүхдийн алдар дэх 8 ач зээгийнхээ хүндлэлт буура зоотехникч Төв аймгийн Баян цогт нийслэл Улаанбаатар хотын Гачууртын сангийн аж ахуйн зоотехникч фермийн дараагаар олон жил доктор сууршил үр бүтээлтэй ажиллан
алдар гавьяаныхаа амралтыг эдлэн сууга партизан овогт Чадраавлын цэрэм бол Монголын саран ээжийн 9 эрдэнэ эмэгтэй гэсэн эрх мөндөд алдарцол өргөмжлийг хүртэж бүгд найрамд хятадуулсад сууга мяатын төлөөлөгч замын үеийн гайлын ажилтан өсчин гоо сайханч барилгын цэргийн жагсаалын даргаас штабын даргуултлаа өсөн дэвжиж ажиллаж яваа Баярдааны гавьяаны болон Алтан гацсууданд ардын хувьсгалын төлөөгүй хэлийн цэргийн удаа дараагийн ой медальтан нисхийн тэргүүний ажилтан зэрэг алдар цолны эзэд болсон үр хүүхдүүдэд ийхүү баярлуулна байгаа нь түүний нэгэн гайхамшиг үлээ. Чухмал ёстой үйлсийн арминтай, өрсийн жаргалтай их хүний эгэлгүй хувь заяа гэдэг л энэ үлээ. Монголын саран ээжийн 9 эрдэнэ эмэгтэй. Анх дугаар мянганы сод хүмүүн цагийг эзлэгч их Чингис хааны хүү цуглан нэлмэнгээсэн алтан үлгийн үе үеийн мэргэд жанжинууд удаг төвлгаадын эрхэм нутаг халахын махас мааде далаа цэцэн хан аймгийн цэцэн ханы хуршууны уугуул хан хэмтгийн охин 2 хүү 3 охин 5 хүүхдийн алдар дэх 4 ач 5 зээгийнхээ буура Монгол ардын хувьсгал там Монголын үйлдвэрчний эвлэл Монголын ардчилсан социалист ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны шагналтан Монголын үйлдвэрчний эвлэлийн 11-р хурлын төлөөлөгч Орхон аймгийн хүндэт иргэн Монголын үйлдвэрчний эвлэлийн Ахмад ажилтан залуу үеийг халамжлан хүмүүжүүлэгч Мамд Атсангийн Манлаа бурхны хүүхдүүд нийгэмлэгийн гишүүн оюун ухааны хөгжлийн академийн академич Боржин овогт баяр тогоогийн цэцгээ Монголын саран ээжийн 9 эрдэн их эмэгтэйгээр өргөмжлөгдөн түмэн олноо хамтдаа ийхүү баярлууллаа. Тийм ээ. Ээж гэдэг нь уянгийн бүрт алга хөрөөгийн тэнгэрийн элч, ээж гэдэг уйхан зам твийн мэлмиг нээгч шиттэн, ээж гэдэг утмын заяаны алтан ургийн сулдан сундар, ээж гэдэг учиг зангидах амьдралын учран золгохын ерөөлтөн. Навчин Чингисэн шүүдрийн ус шиг сэтгэлэн нариун, наран тэмүүлсэн цэцгийн дэлбэр шиг зүтгэлэн шулуун, ийм л сайхан ажтай, тийм л сайхан буянтай хорвоо тусгүй заяасан энэ л ээжүүддээ ерөөлийн дэд сүүн цацлаа өргий ертөнцийн дэд нас мэлгийн буян заяаг тэдэндээ хайрлая. Он сайн амглан байх болтугай.